амжилт ихэр зарим хүнд бол unicorn компани байгуулах эсвэл 1 сая доллартай болох магадгүй бүр зарим хүнд хүнд өвчнөө ялан дийлэх те бүр сандал дээрээсээ босоод зогсох нь хүртэл амжилт байж магадгүй. Миний хувьд бол өчигдрийн адиагаас өнөөдрийн адиа арай илүү баг. Магадгүй маргаашийн адиа өнөөдрийн адиагаас арай илүү байхад би тасралтгүй суралцаж тасралтгүй түүний араас хичээж яхан амжилт юм болом шаддаг. Өдөр тутамдаа санаатай болон самсргүй байдлаар зөв болон буруу сонголтуудыг хийгээл явждаг. Заримдаа түүнийг мэддэггүй гэж боддог. 100 бүгдийн одоо амжилттай явдаг хүн байдаг гэхдээ хөвдөө эргэлздэг. Яг миний хувьд айдлах айгүйх алддаг. Айгүйх алдчихсан. Гэхдээ алдаагаа бууруулахын тулд зөв хөрөнгө оруулалт хийх ёстой. Би 2007 онд анх анагаахт оюут мод ярьж байсан. Тэр маань баг Улаанбаатар хотод баг анх удаагаар л ярьж байсан тохиолдол. Эмч нар маш муу хөрөнгө оруулагч байдаг гэдэг нэг ийм сонирхолтой юм олж үзчихсэн л хаа. Тэр яагаад эмч нар муу хөрөнгө оруулагч байдгийг гэдэг дээр нэлээд юм бодож исэн. 2015 оноос хойш нэг хөрөнгө зах зээл хөрөнгө оруулалт гэж юу юм болоо? Ер нь яаж би арай нэг жоохон өөр төвчөнд ажиллаж амжирах вэ гэдэг талаас нэлээд судлаж явж исэн. Тэгэж явжгаад ер нь 17 оноос хойш нэлээд идэвхтэй энэ зах зээл рүү арилж байгаа юм хийгээд эхэлсэн. Гэхдээ маш их алдчихсан ер нь айгүй их алдчихсан. Тэгээ ороод гараад нэг жоохон нэг ханшин одоо юу гэдэг 600 байж байгаа 400 болоод унчингууд амар сэтгэлээр унаа алтай би миний одоо баг нилээ их мөнгө алга болчлоо гэж боддог ч юм уу. Тэгдэг байсан бол сүүлд бол энэ чинь нэрээ зүгээр зах зээлийн савлгаа бол байж байгаа. Хөрөнгө оруулалт гэдэг юм чинь бол богино хугацаанда биш урт хугацаанда байдаг учраас урт хугацаанда энэ компани үнэхээр амжилттай ажиллана л гэж бодож байвал итгэх ёстой тодорхой хугацаанд. Тэрний дараагаар бол үрдэн гарт юм байна гэдгийг бол ойлгож авсан. Тэг хүн бол хин ч үж болно те дараг байж болно, сайд байж болно, ерөнхийлэгч байж болно. Зүгээр нэг төрийн албан хаагч байж болно, ажилтан байж болно, оюутан ч байж болно, та тэтгэвртэй гарсан ч хүн байж болно. Гэхдээ хэн байхаас үл хамааран хөрөнгө оруулалтыг заавал хийх ёстой гэдэг дээр бол 100% санал нэгдэг. Өчтөр би магадгүй муу хөрөнгө оруулагч алдсан байж болно, мэдлэггүй байж болно. Гэхдээ өнөөдөр арай тэрнээсээ агсан, сайжирсан байх ёстой. Мөн маргааш бас түүнээс илүү сайжирсан байж чадах юм бол ирээдүйд илүү амжилттай хөрөнгө оруулагч болж чадах юм болов уу гэж бодож байна.